За сайн байна найзуудаа. Энэ удаагийн маань сэдв бол Голливуудын алдарч үжигч юм болох Крис Эвансын Captain America кино дүрд одоо тоглохын өмнө хийж үлсэн бэлтгэл бол түүний хоолны дэглэмийг танилцуулах болно. За ингээд түүний товч түүхээс эхлэе. За тэрээр 1981 онд Америкийн нэгдсэн улсын Мужол Массачусетс төрсөн. Түүний хүүхэд нас бол Бостон өнгөрсөн байлаа. Крис энэ жүжигчний карьер 16 настайд эхэлсэн бөгөөд олон үеийн болон хайр дурлалын мелодрам тоглож байсан. Харин гар утас киногоор олон танигдж, анхны том кино болох Fantastic Four киноны баатрын дүр болох Хүн Бамбарт тоглох урилга авсан. За төд удалгүй түүний дэлхийн хэмжээний жүжигчин болох Captain America-ийн дүр тоглох санал ирсэн боловч Крис гэрээний гар утас зурлагуу нэлээд эргэлзэж эхэлсэн гэдэг. Түүн рүү Iron Man тоглосон Robert Downey хүртэл залгаж ятгсан байна. Нэлээд ноцтой бодсны зэрэг гэрээний гар утас зурсан. Тухайн үед 185 см өндөртэй байсан мэтлөө 82 кг жидсэн. За энэ зүйн бол Captain America-ийн дүр тоглоход арай жулдаж байсан гэж хэлж болно. За зураг авалт одоо эхлэхэд 3 сар үлдсэн байсан учраас маш эрчимтэй булчингийн маасны бэлтгэлд орох шаардлагатай болсон. Крис 3 сарын турш голдуу хүчний бэлтгэлийн 8-аас 10 кг булчин маас нэмсэн ирнэ. Давхар өөхний давхар 5% буур бол чадсан байдаг. За энэ хүү бэлтгэлийн системийг та бүхэнд одоо танилцуулъя. За нэгд өдөр бол Зэж. Зэж голдуу гантелтэй хэлсэн байна. Давталтын доо бол дээрээсээ доошо. Одоо ерөнхийдөө хүндрүүлж хийж гинэ гэсэн. За хоёр дахь өдөр бол хөл. За хөлийг голцоо одоо штанган суултанд орж ирсэн байна. За ерөнхийдөө давталтын доо бол 15-аас эхэлсэн. За 15-аас 8 хүртэл болгосон байна. За одоо бол гарны дасгалууд харагдаж байна. За гарнд бол 2 байл дасгал байна. За хамгийн сүүлийн давталт бол 20 байна. Энэ бол пампинг хийж байгаа гэсэн үг шүү. Одоо нурууны дасгалуудыг харъя. За нурууны дасгалууд дээр бол дандаа голдуу блокон дээр хийжсэн байна. Ерөнхийдөө бол турникен дээр бол юусоо сонигоогүй харагдаж байна. За мөрөнд бол ерөнхийдөө бас 4 дасгал байна. За энд бол голтой бол шахалтууд харагдаж байна. За энэ бол мөрний уртлах руу юм гэж сайн байна. За тэрээр 7-5-6 удаа бэлтгэл хийжсэн байна. Бэлтгэлийн үргэлжлэх хугацаа 1-2 цаг. За давталтуудыг харахад бол дээрээс доошо буулах зарчмаар давталт хийжсэн байна. Ерөнхийдөө голдуу хүчний бэлтгэл хийжсэн гэсэн үг. За онцлох юм гэх юм бол гар олон мөрөнд одоо арай олон давталттай бэлтгэл хийжсэн байна. За энэ бол ерөнхийдөө классик масс авах бэлтгэл бол яхахгүй юм. Одоо та бүхэн түүний хоолны дэглэмийг танилцуулъя. Нэгдүгээр хоолны бол Авиас Джеймс Самбарсон байна. Хоёрдугаар хоолны 30 грамм уурга, 5 грамм BCA. Гуравдугаар хоолны алим болон самбар байна. За дөрөвдүгээр хоолны дахиад 30 грамм уурга, 55 грамм BCA. За ингээд 5-р хоолны л одоо 2 дахины зээж мах бодоо орсон. За энэ 6-р хоол бол functional food гэдэг. За энэ бол нэг сүртэй одоо идэв шүү. Үний уурга, өөх бас нүүрсийг хаах зорилготой юм хэдэд тамич зориулсан хоол гэж хэлж болно. За Крис Эвансын бэлтгэлийн системийн хувьд бол энэ бол классик хүчний бэлтгэлийн систем. Та бүхэн бол энэ систем бол хичээлж болно. Харин хоолны дэглэмийн хувьд бол тэрээр бол маш хэмжээний уурга, спортын нэмэлт хичээлээс бол хэрэгэлсэн байна. За энэ их спортын нэмэлт хичээлийг яа хэрэгэлсэн бэ гэхээр тэрээр бол цагаан хоолтой. Цагаан хоолтой учраас бол мах хэмжээ хийж чадахгүй. Тиймээс одоо залуучуудаа гэж хэлэхэд бол тэр хэмжээний уурыг бол заавал спорт нэмэлтийн хэмжээлээс авахаасаа илүү махсуу өндөр тагнаас удаа авсан хэмжээлэр шүү. За Артик клуб манд яагаад Голливуудын алдарч үжигчтэй хоолны дэглэм оруулаад байдгээр нь нэгдүгээр таны гаднах төрх таны юу идэж ууж байгаа шууд хамаардаг. Хоёрдугаар манай ихэнх жим явдаг залуучууд эдгээр жүжигчдийн одоо формтой ойролцоо болох их хичээдэг учраас зайшгүй одоо хоолны дэглэмийг бол барих шаардлагатай болж байна. За хэрвээ танд энэ төрлийн сэдвүүд сонирхолтой санагдсан бол дараагийн удаа ямар ч үзэгчнийг оруулахыг та шийдэж болно. Ингийн тул та комент үлдээгээрэй. Мөн subscribe хийгээрэй. 77 103 103. Жолоочийн түргэн тусламж. Сайн байна уу? Та жолоочийн түргэн тусламжтай холбогдлоо.